Тэгэхээр энэ бол Хоньчин Лавгагийн сүлд дуу. Зүгээр сонс. Ман чинь хончин хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн мүхэнтэй биш хотой бүжин цаача хөдөөний хөдөө ля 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 ля. Ман чинь хончин хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн мүхэнтэй биш хотой бүжин цаача хөдөөний хөдөө ля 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 ля. Хотын олон дүү нартаа хөдөө нутгаа харуулна, хураг шиг харуулаа, дэлхийн хурууд харуулна, дуугаа олон норголвол цагтаа шүүхтэй туулна. Гэхдээ хамаагүй, зүгээр толгойн дорсноо дуулна. Ман чинь хончин хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн мүхэнтэй биш хотой бүжин цаача хөдөөний хөдөө ля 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 ля. Хөдөөний хүн гэхээрээ халтар бай халбгүй хонь мал харилна гэдэг бодсоноос ч намаргүй, хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй, угаасаа хоньчин лавга хэзээ ч бичлэгээ болихгүй. Ман чинь хончин хоньгүй болоогч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн мүхэнтэй биш хотой бүжин цаача хөдөөний хөдөө ля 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 ля. Оо, нэг үг хэлэхээ мартсан байж шүү дээ. Баяртай.